Ерөнхийдөө нийтийн тээврийн салбарт бол асуудал их байгаа. За энэ асуудлыг бол бас харахгүй, мэдхгүй, хийхгүй байгаа биш. Засгийн газрын төвшинч гэсэн, нийслэлийн төвшинч гэсэн цогцоор нь ер нь бол бүтцээр нь өөрчлөлт шинжилгээлт хийх шаардлагатай гэдэг дээр бол удаа дараа яригдчихж байгаа. Энэ дээр бас холбогдох ажлын хэсгүүд байгуулагдаад ажиллаж байгаа гэж би ойлгож байгаа. Тухайлбал ер нь бол нийтийн тээврийн салбарыг цааштай бол төрөвшлийн түншлэлээр нийтийн тээврийн корпорац байгуулагч санал бол засгийн газрын төвшинд яригдчих байсан. За нөгөө төгөр болохоор түрүүнд бас ярьсан парк шинжилгээний үрээнд бол сан үсгээд энэ сангаараа цаашаа дараа дараахын парк шинжилгээ хийгээд явсан зүйтэй гэсэн саналч гэсэндээ ер нь бол явж байгаа. Тэгэхээр манай одоо энэ асуудал хариуцсан хүмүүс энэ ажлуудаа хамгийн гол нь шуурхайлах хэрэгтэй байна. Энэ бол хийхгүй одоо мэдхгүй байгаа асуудал биш ээ. Энийг бол хийх гэж зориод явж байгаа тийм ээ. Мэдээж энэ бол бас өргөс авах юм шиг гинт бас байхгүй болчих. Энэ асуудал шийдэгчгүй үе шаттай явж байгаа учраас энийг бас ямар үе шатндаа явж байгаагаа бас тайлбарлаад нэгдүгээр хоёрдугаарт болохоор шуурхайлах хэрэгтэй байна. Төрөөнд бас төлөөлөгч нараар асуулаа штэ. Яаж шийдэх гээд байгаа юм бэ гэнгээ ингээ асуухаар тэн дээр бас яг хариултаа тодорхой өгөхгүй байгаа хгүй. Гэхдээ та бүхэн энэ ажлыг хийж байгаа штэ. Тэгэхээр энийгээ бас тодорхой хариулж бас мэдээллүүдийгээ бодиттой өгчөөл зүйтэй байна гэсэн нэг юм санал. Хоёрдог нь болохоор яг олон улсын туршлагаар бол төрөөс бол нийтийн тээврийн салбар дээр ахмад настан тусгай хэрэгцээд иргэд болон оюутнууд болон бусад шаардлагатай бас иргэдэд хөнгөлөлт чөлөөлөлт бол өгдөг ийм зохицуултууд байдаг. Угаасаа хийх шаардлагатай төрөөс. Гэхдээ одоо нийслэлийн зүгээс бол нэг зүйлийг бид нар бас эргэж харах шаардлагатай мөн гэж харж байгаа юм. Юувэ гэхээр ялангуяа одоо өнөөдөр энэ журам дээр орж байгаа оюутнуудын асуудал дээр миний ойлгосноор 2015-16 оноос өмнө бол энэ өөрөө оюутнуудын асуудал гэдэг утгаараа боловсролын яамны харийн асуудал гээд боловсролын сайдын багцад энэ хөнгөлөлт чөлөөлтийн асуудал бол суудаг байсан, төсөвт суудаг байсан буюу улсын төсвөөс энэ асуудлыг шийддэг байсан гэж ойлгосон. 15-6 оноос хойш энд болоод энэ ачааг үндсэндээ 100% нийслэлд үүрлчиж байгаа. Тэгэхээр яагаад энэ боловсролын салбарын асуудлыг бас тий боловсролын яам бас давхар энийг одоо улсын төсвөөс давхар энэ ачааг одоо нийслэлтэй хуваалцаж болохгүй юм бэ? Энэ одоо асуудлыг бид нар бас эргэж харж болох холбогдох яамд нь олон засгийн газрын асуудлыг бас оруулсан зүйтэй гэж бодож байна.